За энэ шийдвэрийг бол дэмжиж байгаа. Маш зөв шийдвэрээ. За зөв гэдгийг тодотход би нэг 5 зүйл хэлье. Монгол улсын эдийн засаг сайжирч байгаагийн үрдөө. За 2 дугаарт бизнес эрхлэгчдийн итгэл нэмэгдсэний үрдөө. Жижиг дунд бизнес эрхлэгчдэр татвараа үнэн төлж, үнэн зөв төлж байгаагийн үрдөө гэж үзэж байна. Мөн татварын орлого нэмэгдсэний үрдөө гэж би харж байгаа. Дараагийн 5 дугаарт нь би Монгол улс хөгжлийнхөө зүг голдрогт Оросны үрдүн, гадны хөрөнгө оруулагчдын итгэл дээшилсэний үрдөө гэж үзэж байна. За би шаашид анхаарах ёстой талаар бас нэг 5 зүйл хэлье. Энэ татваруудыг анх ярьж яхад нодлон 4 сар төлөө дээ. Олон гишүүд энэ татварын талаар шүүмжлэл тавьж исэн. Сонсоогүй. Энд тэндээс янз янзаар хэлсэн. Тийм байдгүй, ийм байдгүй юм. Засгийн газар шааштай гишүүдийнхээ үгийг сонсдог байгаасаа гэж хүсэж байна. Анхааруулж байна. Зарим сайд нар бол гишүүдийнхээ үгийг сонсохгүй хэмжээнд хүрсэн байгаа шүү. Хитрхий өөртөө ихтэлтэй би хамгийн мондөг хүн гэж бодож байгаа сайд нар байгаа гэдгийг би анхааруулъя. За хоёрдугаарт нийгмийн даатгалын шимтгэл хүн орлогын албаны албан татварыг журмлахтаа хуулиасаа давсан журам гаргасан. Сангийн сайд энийг сайн анхаараа. Ер нь хуулиасаа давсан журам гаргадаг. Ялангуяа хүн амын орлогын албан татвар дээр газар зарсан, машин зарсан, мах зарсан ч байдаг юм уу? Тийм бусад орлогууд дээр бол хэд олон шатлал тавьсан, журман дээр нь суусан. Энэ бол хитрхий тийм бас ард иргэдийнх талуугаа одоо орлоглуу хармаалуу нь орсон ийм журам байсан шүү гэдгийг анхааруулъя. Тэгээд хуулиас давсан чааштай журам гарахгүй байхыг би анхааруулж байна. За бусад татваруудын хувьд бол би 100% байх ёстой татвараа гэж үзэж байгаа. Архны татвар, тамхи, лиценз борлуулсан, газар зарсан. За энэ татваруудын хувьд бол 100% байх ёстой татвараа гэж үзэж байгаа. Цаашдаа одоо дундаж орлоготой иргэдийн тоо нэмэгдээгүй байхад одоо нийгэм руугаа хандсан тийм татваруудыг гаргахгүй байх гэдэгт би итгэлтэй байгаа. Энэ тал дээр засгийн газар анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Баярлалаа. Асуулт байхгүй үг хэллээ. За Гамбатар гүшүүн хэллээ.